Гэрэлтэй багш болохоор 18 оноос хойш бид нарт биологийн хичээл зааж байгаа. Энэ зааж явах хугацаанд хичээлээ маш ойлгомжтой заадаг. Заасан. Тэгээд зан чанарын хувьд маш найрсаг, найзархаг зан чанартай. Тэгээд энэ зан чанар нь болохоор бид нарыг биологийн хичээлийг илүү ойлгоход, илүү дуртай, амжилттай явахад тусалсан. Багш хүн зөвхөн хичээл заадаггүй гэдгийг анх Гэрэлтэй багшаас мэдэж авсан. Багш үедээ багш, найз үедээ найз байж хүн чанартай, хүнийг сайн ойлгодог, эргээд тэр хүнийхээ асуудалд тохирох гарц шийдлийг нь олж өгч чаддаг үнэхээр гайхалтай багш. Тэгээ үргэлж хүүхдүүдийнхаа төлөө байж тусалж дэмждэгт баярлалаа шүү багшаа. Одоо энэ авж байгаа шагнал нь дараа дараачийнхаа амжилтуудынх нь эхлэл гэдэгт итгэлтэй байна. Тэгээ тандаа хайртай шүү.